За бүгд өнөөдрийн минь төргий. За бид нар өнөөдөр мэрэгжлийн төвшөнд хос ревю хийж та бүхэнд үзүүлье. Хайрцаг задалж бүтээгтүнийг харуулах биш. Харин бүр яг яаж ашигладаг ямар давуу талтай ямар шин технологи ашигласан бэ гэдгийг харуулж ревю хийнэ. За. За тэгэхээр хань би бүр чамаг хараад ревю хийгдэв. За эхний ревю хийх зүйл бол шахшгүй. За. Ерөнхийдөө богино долгионы зуух нь энгийн стандарт загварын элбэг тохиолдох хар цагаан саар лөнгөтэй хийгддэг гинэ. Таны ямарч хоолыг гайхалтай амттай болгож таны галт огоон өнг үзэмж нэмэх болно гэсэн. Ногоон, ягаан, цайвар, шаазан, саарл болон классик хар өнгөнөөс өөрийн галт огоондоо тад хааруулаа сонгож болох юм байна. Галт огооны өнгөд зөгцсөөр бүтээгдсэн байдаг юм нэ. Аа за за баярлаа. За үргэлжлүүлээд харъя. Шарах шүгэнд юмаа кисгэхтэн ингээд идэжтэй ингээд хатаачлаа. Эсвэл ингээд чанар нь муутгаад байна. Пейжэнд хоол алахаараа юу сонирм байна өндөр гэл тэгэд идэжтэй. Шалтгаан нь ерөөсө бид нар зөв тохируулж чаддгүй. Тэгээ яаж тохируулхаа мэддгүй. Тэгэхээр энэ шарах шүгэний давуу тал нь өөрөө автомат горимтойгоо учраас яг тэр бүтээгдэхүүнийхээ төрлийг сонгоод гарам нь тохируулчих юм бол яг одоо шив шин одоо юу шиг шив шин хоол гэх юм надад хэш юу лээ? Fresh. За, fresh. За. За дараагийнх нь харъя. Шарах шүүгээний урд нөгөө эдрэттэй олон канопуд байдаг штэ. За тэгвэл тэдрийг багсгаж өгсөн байна. Дараагийн бас нэг хэлж чамд одоо уншиж өгөх танилцуулах юм нь юу вэ гэхээр богино долгионы зуухыг удаан идэх юм тул онцгой арчилгаа шаардлагагүй. Бидэнд хоол халаахад тавг нь халсан ч хоол нь бүрэн халаагүй байх тохиолдлууд гардаг гинэ. Чамд энэ тохиолдол гарч ирсэн үү? Гардаг шүү. Тэгээд хоолоо гаргаж ирэхлээр тавг нь амар халуун гар түлхгээд хоол амар халтжээг гаргаж идэнгүүт хөтөн байдаг. За тэгээд энэ дотор болоод одоо энэхүү проблемыг шийдэж өгсөн систем ажилтгийм байна. Автокук гэсэн горим байгаа юм байна. Тэрийг хардаа автокук гэсэн горим байдаг юм байна. За хоолны төрөл цаг температурыг өөрө тааруулах таны цагийг хэмнэн гинэ. Түгээмэл хийгдэх хоолнуудыг хийх тохиргоотой суурилагдсан байдаг тул та бүтээгдэхүүний төрөл болон жинг тааруул старт товчийг дарахад тохиолдолтой. Тагны зардлыг хэмнэдэг ямар систем байдаг вэ? Одоо хүмүүс шүү хариулж байгаа. Эко мод. Эко мод. Тэ. Эко мод та байна гэдэг нь нэг чухал хэмжээж өгнө. Бейсбук брэнд байлаа. Одоо дараагийнхаа юуруу явъя? Ревю хийх бүтээгдэхүүн рүү. За. Одоо бидний ревю хийх бүтээгдэхүүн бол Samsung-ийн Bespoke Jet тоосрогч. Хэрэглэгчдийн санал асуулгаар хамгийн их үнэлэгдэж байгаа утасгүй тоосрогч. Оо за. Утасгүй. Айн зөвхөн нөгөө цэнэглэгч нь л утастай байт. Тэгээ шууд энэчээсээ салгаа шууд. Энэ чи авч ялах юм уу? Авда. Аа, ингэж л. Аа, би энэ том дэрчтэй хамт гэж бодоодсон чи. Нэрийнхэн юм гараад ирлээ шүү дээ. Айгүй жимгэр тасарч гараад ирсэн. Бидний эрүүл мэнд амьдралын чанар нь бидний амьсгалж байгаа агаараас шалтгаалдаг. Олон давхаргач шүүлтүрийн систем нь 99,999% тоосыг шүүж, ашил үүсгэгч бичил биетүүдийг эрт багсгадаг. Тоос орогчийн тоос цоглуулагч савыг гараар цэвэрлэх нь эрүүл мэндийн хувьд шаардлага анхгүй. Энэ асуудлыг бид нар нэг дор шүүлтүүрээр шийдэж өгсөн гэсэн байна. All in one агааржуулалт шийдэж өгсөн. Air Pulse технологийн ачаар батарейгаа цэнэглэхдээ саваа хэрэглэгчийн оролцоогүйгээр автоматар цэвэрлэж нарийн ширхэгтэй тоос өмсрэгч сорж мөн бактери үржих болон хашил үүсгэхээс сэргийлж өгнө. 27 нүхтэй Jet Cyclone технологийн ачаар тоос орогч нь цэвэр агаар ялгаруулж агарын солилцоо хийхдээ хүчээ алддаггүй. Тоос орогчнаас нөгөө нэг юм агаар гараад идэв чихтэй.
Тэгээ нөө удцсан хуучирсан тасрагчны бүр ингээ өмхий гаргаад идэж барах тий. Аа сорох хүчин цэвэрлэгээний чанарт нөлөөлдөг. Сайжруулсан статор, ротор, 3D ир бүхий дижитал мотор нь минутанд 135,000 эргэж 210 ватт хүртэл хүчээр сордог. Энэ нь альва гадаргуу үр дүндээ цэвэрлэх боломжийг олгодог. Bespoke Jet Premium тоо сорогч нь 24% хөнгөн болсноор таны буугийн дээрх ачааллыг багасгасан. Энэ килограмм 144 килограмм байна. Өө тийм шүү дээ. Тийм. Аа энэ дэр байна шүү дээ. 1 килограмм 480 орчим килограмм жинтэй юм байна. Одоо ингээд хүчин сулраад идэх шүү дээ. Одоо ингээд сорох хүчин муудаад ч юм уу. Тэнгүүд одоо трийг болохоор 1 цагийн турш тэнгээ барьдгаар юм энэ тасрагч шийдэгцэн байна. Тэгээд цагийн дотор бол хангалттай сайн сорилж шүү дээ. Оо тэнгүүлээ нөөц батарейтай гинэ. Нөөц батарейныхаа тусламжтайгаар 2 цаг хүртэл хугацаанд тоос оруулах юм байна. Арчлахад амархан 1.5 литрийн багтаамжтай тоос цуглуулагч, сав, циклон систем зэрэг энэ бүхнийг усаар зайлахад л болдог. За, тоос оруулагчийг дараа хошуу сойснууд дагалддаг. Аа эднэр. Энэ юм энэ. Хүн ямар хөөрхөн юм бэ нараа. Хичнээн 1 2 3 4. 4 хошуу байгаа юм шүү дээ. Энэ нь болохоор ус шүршиж эргэдэг сойзоо гин. Паркетын шалмалан бас зүгээр л юм. Тийм. Амтны ус авахч сойж гэж байгаа юм байна. Сойз. Нийлмэл сойз, зөөлөн сойз гэж байна. Bespoke-ийн Jet утасгүй тоосрогчийг та нартай танилцууллаа. Дараагийнх нь Bespoke Jet Bot тоосрогч. За, энэ болохоор яадаг вэ гэхлээр хамгийн түрүүнд онцлогийг хүсэж байгаа зүйл нь бол JET AI Object Recognition буюу биетийг таних технологитой гинэ. Энэний тусламжтай яадаг вэ гэхлээр робот тоос орогч нь тавилга, эд зүйлсийн төрлийг тодорхойлоод англиад байршлыг нь санах ойтой гинэ. Энэ нь тоос орогчийг хаграх аюултай зүйл рүү ойртохгүй байх боломжийг олгодог. Та тоос орогчийг ажилуулахын өмнө өөрөө бүрийг шалгаж цэвэрлэх үйл явцад одоо нөгөө тоос орогчны зам дээр юм хэн байна, сорогчгүйдээ ороо гатчихгүйдээ юм төсөө унахчихгүйдээ ч гэдэм юм ингэж санаа зовх шаардлагагүй юм байна. Яадаг гэхлээр 3D хэмжээст камер нь орон зайгаа сканер даад саад татгарыг тэр дундаа жижиг нарийн объектуудыг хүртэл мэддэрдэг. Жишээлбэл ердөө 1 см өндөртэй утас кабелийг хүртэл таних чадвартай. Тэгвэл амар сайн танд юм байна тий. Лидар мэдрэгчийн ачаар робот тоосрогч нь орон зайг төгс мэдэрдэг. Мэдрэгч нь орон зайг сканертаж объектуудын зайн мэдээллийг цуглуулдаг бөгөөд энэ нь оновчтой замыг сонгон цэвэрлэх боломжийг олгодог. Гинэ. Цэвэрлэгээ бүрийн дараа тоосны савыг цэвэрлэх шаардлагагүй юм. Цэвэрлэгээ дуусны дараа робот тоос орогч нь цэвэрлэх станц руугаа автоматар энэ дээр ингээ буцаж ирээд тэгээд Air Pulse технологи автоматар цэвэрлдэг. Ингэснээр та илүү эрүүл ахуйн шаардлага хангасан цэвэрлэгээ хийх болно гэв. Тэгээд энэ жооны хоримтлуулж агаад энтэнээс ингээд хогныхоо утыг авчих юм байна шүү дээ. Төвшилтэд 5 шатлалт шүүлтүрийн систем нь цэвэр агаар ялгаруулдаг. Гол латис шүүлтүр нь том тоосон цэрийг цуглуулж аваад циклон шүүлтүрлүүд дамжуулдаг. Тэгээд хөвөн шүүлтүр, микро шүүлтүр ицсэн хамгийн жижиг тоосон цэрийн шүүлтүрээр дамжин өнгөрдөг. Үүний ачаар та цэвэр агаараар амьсгалах болно. Юу нэг Bespoke-ийн тоос орогчдын тайлбарыг ингээд уншсан чинь аль болох юм цэвэр агаар буцаж гаргадаг байх юм технологи оруулсан юм шиг тайлбарласан байна тийм энэ дэр. Байнгал цэрийг тайлбарлаж хэлээд байна шүү. Тийм байна, тийм байна, тийм байна. Jetbot тоос орогчийг арчлахад хэлбэрхаа. 0.2 литр тоос цуглуулагч түүний дотор мультициклон системийг усаар зайлахад л болдог гинэ. Энэ тоос орогчны сорох хүчийг тохируулах шаардлагагүй байдаг гинэ. Тэр өөрөө тохируулдаг. Ухаалаг эрч мөчний удирдлагын систем нь гадаргууны төрөл тоосны хэмжээг тодорхойлоод дараа нь сорилтын хүчээ тохируулдаг. Хевсийг цэвэрлэх гэхэд соруулах хүч автоматар нэмэгдэж тоосыг бүрэн арилгадаг гинэ. Робот тоос орогч гадаргуу бүрт тусад нь сойд сонгох шаардлагагүй. Зөөлөн хүм материалаар хийгдсэн сойд нь хевс
хатуу гадар гоо гал ялныг нь үр дүндээ цэвэрлдэг. Мөн сайзанд үс оролцолтоос сэргийлээд наалтсан үсийг жижиглэж өөрийгөө цэвэрлдэг гинэ. Wi-Fi-ийн тусламжтайгаар хизээж хаанаас ч удирдах боломжтой. Мөн SmartThings app-ийг ашиглаад та алсаас сонгосон өрөөнүүдэд цэвэрлэхээр тохируулж шаардлагагүй өрөөгөө бас хасаж болох юм байна. Jet Live функц нь болохоор роботоос орохын цэвэрлэж буй процессыг хянах, таны тижээвэр амьтад хаана гэрт юу болж байгааг боддоор хянах боломжийг олгодог. Э? Юу вэ? Камераар лайв хийх юм уу? Үгүй харин энэ ара. Вау. Энд дээр өөр дөрөв кам. Ой тийм энэ ара камертай мэн. Аа, гэхдээ тэгвэл камер суйрлуулах шаардлагагүй. Тасарч ажиллаж байгаа л гэрэний бүтэн тойрол харчих юм шиг баг. Одоо энэ хиймэл оюун ухаан олон талаас ингээд тусалнаа гэсэн байна. Samsung брендийн Beesbook Jet Bot тасарч. Одоо дараагийн бүтээгдэхүүн рүү төвшин намайг авч явнаа. За одоо энэ бүтээгдэхүүн болохоор ийм юм байна. Samsung брендийн хувтас идэлийн уураар арчилдаг шүүгээ гэж. Хэрвээ таны ойр дотны хин нэгэн харшилтай эсвэл мэдрэмтгий бол энэхүү уурын шүүгээ зайлшгүй хэрэг болох болно гэж. Jet Stream технологи нь хувцсыг сэргээж өндөр төвшинд цэвэрлэх болно гэж. Бижаг гэж хэлж байгаа шүү дээ, тийм. Итрийг ингээ үлгч хэм бол га сэргээч гэж. Тэгээ өндөр температурын уур даавууны гүн рүү хүчтэй нэвтэрч вирус, бактери 99.99 тоосыг бүр 100%, үнрийг 99%, бусад хорт бодисыг 99% устгах нь гэж. Үн чинь барин хийм цэвэрлэгийн төвчснээс энэ шийдчих юм шиг барай, тийм. Одоо энэ дэр суурсыг хиймэл оюу ухаан таны байнга хэрэгэлдэг тохиргоонуудыг санаад өөрөө тэргүүр автоматар тохируулах. Би эхний эдгээр сануулгах тохиргоотсон байхад тэгээл өршлүүлээл дараа дахин хийчих юм шиг. Yes. Авт цикл линк функц нь цэвэрлэгээний мөчлөг дуусны дараа хатаах горимтой хатаах горимыг автоматар тохируулдаг гэж. За энэ нь таны цагийг хэмнээ зогсохгүй хувцсны шаардлагад арчилгааг хийх болно гэж. Харин намайг сонсож байгаа нь ойлгож байна. Хасаад би энийг жоохон шокроод үлээд байна. За хувцсан цэвэрхэн боловч тааламжгүй үнэр үнэртэх тохиолдлууд байдаг. Жишээлбэл хоол эсвэл утааны үнэр, хөлс, тамхи, шарсан дахиа, хин цэвэрлэгээний үнэр зэрэг эвгүй үнэрийг 99% арилгах. За шүүлтүүрээр тоноглогдсон гэж. Хагас цагийн дотор хувцстай шинэхэн болж гарч ирнэ гэж. Яа. Зүгээр шүүгээнд хувцас хийгээл тэгээ шинэ болгоод гаргаад ирнэ гэсэн үг. Өөрөө цэвэрлээл тий. Мэдрэгч нь хувцсны чиглэлийг химжиж боломжит богино хугацаанд хатаах болно гэж. Одоо чиний чихтэй байгаа хувцсыг өөрөө айл болох богино хугацаанд хатаах юм тий. Тэр горим руу өөрөө шилжээд айл болох богино хугацаанд хатаахаар шууд чиглсэн тийм тохиргоотой гэх юм. Яарсан үед нөгөө нэг сараачин цамц момцаа ингээл гэс хийгээл. Тэгэл танд үр дүнтэй богино хугацаанд хувцас хатаах үнэхэр боломжтой гэж шүү. Энэ бол үнэхэр бас хэрэгтэй юм байна. Хизээч ийм шүгэ хааж байгаагүй. Энэ хөргөгч юм баг гэж утсан чи. Би харин гадна талаас насч хөргөгч харагдаад байна. Хөргөгч биш. Энэ бол хувцсны шүгэ. Одоо орчин үед юу хувцсны шүгэ бол нэг ийм болох нь зүү ёсны хэрэгэлтэй тийм. Үнэхэр маш хэрэгтэйтэй. Шүүгээ байна. Ухаалаг шүүгээ гэж баг нэрлэх юм байна тийм бай. За тэгээд Samsung брэндээс танд энэ ухаалаг шүүгээгээр хувцас арчлахыг санал болгож байгаа байна. Зя. За дараагийнх нь яав. Чи ингээ уншиж өгөл гоё юм байна. Би ингээд энийг чи тэгээд миний унснаас ойлгоогүй юмнуудаа олшууд асуугаа яваад иж болно шүү дээ. Чөлөөтэй. Тэ. За. За ингэнэ. Бид эрүү сарвал сайхан байх нь бидний амьсгалж буй агаарын чанараас шууд хамаардаг гинэ. За энэтэй санал нэгтгэв. Наач яг үнэ бид нар нөгөө агаараас болоод танад юу ч идэхгүй амар удаан байгаа шүү дээ. Чи тэгээ одоо энийг юу гэж бодож байна? Зүгээр ингээ харахад бол нэг дөрүлжээ хайрц. Тэг бүзэр шиг тэг харагдаж байна. Гэтэл энэ өөрөө агаар. За
Windfried ихэн дог нь 60 мянган бичил нүхтэй бөгөөд түүгээр дамжуулан урсах агаарын урсгал зөөлхөн сариндаг тул та үүнийг салхилахыг мэдрэхгүй ээ гэж. За би наас таах уу? За. Талын үг юм би таа. 60 мянган ширхгийг харж байгаа ийм тал нь байна. Аа. За тэгээд цэвэрлэгч дуу чимээ багтаа тул таныг амрах үед саад болохгүй гэж. Миний нэг таньдаг юм ихтэй нөх амар хашилтай. Тэгээд хашлын үеэр бүх цонхноодаа хаагаад агаар зэвшүүлэгчээ 100 ажилуулдаг тухай надад ярьжсан байхгүй юу? Би болохоор агаар шүүгчийг зөвхөн өвөл агаарын бохирдлыг шүүдэг ойлгоцсон байсан чинь. Би нэрээ бодоод үзэхээр тэр чинь цонхоор ингээд ургамлын юм тоосонцрууд маш их орж иж байгаа. Тэгэнгүүт цонхноодаа бүгдийг нь хаагаад энэ агаар шүүгчээ асаагангууд хашил нь харьцангуй намддаг. Тэгээд тэр үеийг би тэгэж давдаг гэж надад ярьжсан. Тэгэхээр энэ дээр бас тийм хашилтайгаа тэмцэж байгаа хүмүүст онцгой хаш холбогдолтой гэсэн байна. За олон үед цэвэрлэх систем нь 3 шүүлтүрийн үе шаттай. Эхний шүүлтүр нь том ширхэгтэй тоосыг шүүн, хорт хий нүүрсний үнрийг зайлуулдаг. HEPA шүүлтүр нь бактерийг устгаж хамгийн жижиг тоосонцор болон хашил үүсгэгчийг танаахаас арилгаж өгнө. Хэрвээ танаа гэр том талбайтай бол энэ загвар нь 2 цэвэрлэгчийг нэг болгон холбох боломжтой гэдгээрээ давадлаа. Энэ цэвэрлэгч нь PM лазер мэдрэгчээр тоноглогдсон бөгөөд энэ нь танд агаарын чанараа хянах боломжийг олгодог. Мэдрэгч нь хамгийн жижиг тоосонцрыгч сорж Easy View дэлгэцэн дээр агаарын чанарыг 4 өнгөний айлнигээр нь мэдээлэх болно. Тэгвэл ингэ юм байна. Агаар муу байх, сайн байна. Агаар бохор байна, цэвэр байна гэж гэлгэж байгаа юм шиг тийм. Улаан ногоон гэхлээр ингэж гачрах юм байна л та. Энэ агаар цэвэршүүлэгч нь зөвхөн хэрэгцээт төхөөрөмж чинь байх төдийгүй. Интерьерийн чинь хувьд загварлагаар чимэх болно. Түүнийг би харж байна. Нэрэл интерьер. Одоо ингэж энэ арын ингэж юутай бас гоё хошиж шүү тийм. Эцэст нь алсаас удирдахыг хүсдэг хүмүүст маш хэрэгтэй зүйл. Оо зөө. Bespoke агаар цэвэршүүлэгч нь Smart Things application-ийг ашиглан алсаас удирдах боломжийг олгосон гэдэг. Эдгээр бүгдөө энэ application-ийг утсан дээр татчих юм бол Samsung-ийн Bespoke-ууд ингээд бүгдөө удирдахдах юм байна. Асаа хунтраа хагарын чанар шүүлтүрийн төлбөрийг шаалгах, ажилуулах боломжтой гинэ. Утснаасаа тэр application-ыг дамжуулаад. Зяангийн ерөнхийдөө болсон Bespoke агаар цэвэршүүлэгчийг ашиглан цэвэр агаараар амьсгалаарай. За дараагийн бүтээгдэхүүн юу вэ гэхээр Samsung брэндийн Bespoke хөргөч. За энэ бол амьдралын хэм маяг style image-д төгс цогцох интерьерийн хөргөгч юм а гэж байна. Энэ бол хөргөгчиг биш хан шиг харагдаж байна. Нэг тийм тавилга гэр орны декорын нэг юу шиг санагдах юм. За тасалгааны нүү юм шиг. Энд дэр ингэсэн байл да. 2 хаалгатай, 1 хаалгатай, эсвэл 3, 4 хаалгатай гэх мэтэр та өөрийн шаардлагад нийцүүлэн Bespoke хөргөгчийг бүтээх бүрэн боломжтой гэж. Аа, хаалгыг солих юм уу? Алида миний юу жаараа. За. Оо, энэ миний ямарч гоё онгоо тий. Ингэж онгоо юм шиг. Вау. Бас нэг өвөрмөц онцлог нь нүүрний хавтан сольж болдог гинэ. Аа, яг энэ байна тий. За тэгээ энэ хавтан амархан сольж болдог нь танаа гэрийн дотоод засалт ямар ч байсан хүснэрээ нийцүүлж болдог сайхан боломжийг танд нээж өгч байгаа маа. За энэ хүн минимал загвар нь гоёмсог хаалга, тоглог, толгор ард. Аха. За тэгээ дал дэлгэц. А саарл ингээ хадгалах самнуудтай. За round cooling технологи нь тасалгаа бүрийг жигд хөргөх үүрэгтэй байна. Тавцсан бүрт агаарын чөлөөтэй нэвтрүүлэн эргэлдүүлэх агааржуулалтын нүх байдаг ба агаарыг жигд хуваална. Үүний ачаар хөргөчөнд байх бүтээгдэхүүн хамгийн оновчтой температуртай байж шинэлэг байдлаа удаан хадгалдаг юм байна. Хөргөсний дотоод зайг ухаалгаар шийдэж өгснө нь жишгт нийцсэн байдаг. Space Max технологи нь сайн чанарын хамгаалалтын бүрхүүлтэй мөн маш нэмгэн хамтаа гинэ. За энэ дотроо том зайтай хэрнээ гадна тал нь стандарт хэмжээтэй учраас таны гал тогооны интерьер төгс зогцсон аа. Тийм байна. Түүнийг би харчихлаа. Аа. Хөргөч нь дуутай байх нь өнгөрсөн үед л байсан гинэ. Дижитал инвертер технологи нь хөргөх шаардлагатай төвшин ажиллах гормыг автоматар тохируулна гэж байна. За тэгээ дуу чимээ баг захилгаан баг зарцуулж удаан гэлэх гинэ. За энэ хөргөч нь дэлхийн гэр ахуйн
захилгаан хэрэгслийн хамгийн дэвшилтэт технологи байж болох таны галт тогооны зайлшгүй хэрэгцээг бүтээгдэхүүний нэг болох болно гэж. Анх удаагаар хөрөгчөө өөртөө бүтээж авах тухай бас уншлаа. За ингээд сая бид хоёрын танилцсан ревю хийсэн зүйл бол Bespoke Samsung-ийн Bespoke хөрөгч байлаа. За тэгээд бид хоёрын ревю энэ хүрээд дусчин тий. Та нартаа бас хэрэг болох болов уу гэд бүр дэлгэрэнгүй тайлбартай нэгэд ревю хийж үзлээ. Тэгээд хамт үзсэн та нартаа маш их баярлаа.